Одоо энэ төр засгийн хамгийн гол зорилго бол иргэдийнхээ орлогыг хамгаалах, орлогыг дэмжих асуудал дээр нэрээ бүр нэг намарт анхаарахгүй бол мэдээж дотоод нөхцөл байдлаас илүүтэй гадаад нөхцөл байдал гээд энэ юмний үн ханш бол үнэхээр дэндүү өссөн шүү дээ. Бид нарт саяч мэдээлэл авсан статистик болон бусад олон улсын байгууллагуудын манайтай хамтарч ажилладаг судалгаануудыг харахад жишээ нь инфляци бол 15.7% байгаа нь өмнөх оны мөн үетэй харьцуулахад 2 дахин. За энэ дотроо бүр үн ханшид нөлөөлж байгаа нь 47% байсан бол одоо 52% гээд байгаа. Тэгээ төрөн бас энэ дорж ханд гэсэн бусд гişүүд ярьж байгаа шүү дээ. Энд хин илүү өртөөд өнхөр нөгөө баг болоод дундаас доош орлоготой иргэд тэр нь өнөөдөр бараг 70% байгаад байна шүү дээ. Тэгэхээр бид нар энэ хүмүүс маань хүчлэн одоо яаж энэ амжиргаагаа залгаад яваад байна гэдэг дээр бид нар одоо судалгаа хийгээд энийгээ гаргаж ирээрээ гээд жишээлбэл одоо хөдөлмөр нийгмийн хамгаалал юм сангийн яамд сая Азийн хөгжлийн банк олон улсын байгууллагуудаас яг энэ баг дунд орлоготой бүр баг орлоготой энэ ийм одоо зах зээлийн юмд илүү нэрвэж байгаа хүмүүсийнхээ судалгаа гаргаад энэ хүмүүсийг дэмжих зээлийг бид нар их хурлаас баталж өгсөн. Тэгээ би энэ жавхлан сайд сууж байна. Бид нар бас тухайн үед нь хэлжсэн нөгөө нийгмийн даатгалын шимтгэл төлдөггүй болохоор яг тэр энэ жинхэнэ энэ үн ханшид өрсөд байгаа хүмүүс маань энэ халамжийн бодлогоороч тэндээ хүртэж чадахгүй, дээрэс нь энэ төрөөс авч хэрэгжүүлж байгаа бодлогын арга хэмжээнд ч хамрагдаж чадахгүй ингэж яваад байгаа нь улам их ядуурлт төрж байгаа гэдэг тэр Дэлхийн банкны судлаачдын томоноос гараад ирсэн л дээ. Тэгээд жавхлан сайдаа ер нь өнөөдрийн байдлаар энэ ковидын нөхцөл байдал түүний дараах эдийн засгийн чиглэлээр авч байгаа арга хэмжээнд яг бидний энэ зорилттой бүлгийг судалгаа хийгээд яг энд эргээд хамрагдсан хүний тоо хэр байна вэ? Сая бид нэр ингээ 21 аймаг 9 дүүргүүд дээр ажилласан эмгтээчүүд нөгөө аж ахуй эрхлэгч эмгтээчүүдийг дэмжих чиглэлээр ингээ ажиллахад 10 их найдын 5 их найдын нөгөө нэг эдийн засгийг иргэдэд дэмжих хөтөлбөрт хамрагдсан эмгтээ бизнес эрхлэгчд байна уу гэхэд ста 5 хуруунд багтахгүй 1-2 хүн гараа өргөсөн. Тэгээ авж байгаа зээлэн дандаа 50 сая дотор байгаа. А тэгтэл тэр хүмүүс ихэнх нь гэр орноо өнөөдөр авч явж байна. Мэдээж том 2-3 том аж ахуйн нэгжүүдийг стоцл өнөөдөр энэ жижиг дунд бизнес өрхөн бизнесийг хөдөлмөрөө үнэлүүлж чадахгүй бизнесийн бараг 63% нь эмгтээчүүд байгаад байна л да. Тэгэхээр бид нар одоо энэ дээр үнэхээр онцгой анхаарал хандуулахгүй бол болохгүй байна гэд тэр Японыч, Азийн хөгжлийн банк гэд бусад тэр яг энд таарах зээлийг бид нар бол баталж өгсөн. Тэгээ энэний судалгаа гарсан болов эн дээр одоо нэг надад тодорхой мэдээлэл нэгдүгээрт өгөөч гэж хэлхийг хүсэж байна. А хоёрдугаарт нь эндээс барилга хатоголтын яамнаас хүн байна уу? Хэн байгаа юм бэ? Харагдахгүй шүү дээ дараа. А тийм ээ. Магнат дараа энэ гэр хорооллын дахин төлөвлөлт тэр яг одоо та нар нөгөө өмнө шалгарсан компаниудыг цуцлахын цуцлаа зарим нь бол энэ хөгжлийн банктай холбоон болготоор бүр ингээд асуудлууд нь зогсож байгаа юм байл шүү дээ. Сая ерөнхийдөө ч гэсэн гэр хорооллыг энэ яаралтай энэ дэд бүтчүүлэх нөгөө хэсэгчлэн инженерийн тэр ажлыг явуулахгүй бол болохгүй гэсэн. Тэг яг Улаанбаатар хот барилга хот байгуулалт хоёр нийлээд аль нь юугаар хариуцаад яваад байгаа юм бэ? Энд дээр үнэхээр зогсон байгаад байна. Бүр сая бид нар өөрсдөө гуйж очиж хот төр бүр уулзалтуудыг хийжээш тэнд нэг ажлыг явуулж штэ. Тэгэд нөгөө тендер мендерт зарим компаниуд нь орохгүй нөгөө босго маш өндөр байгаа байгаа учраас өнөөдөр барилгын материалын үн ханштай уялдаад компаниуд орохгүй байнгээл дахин дахин буцаад яг ийм тохиолдолд төлхөр гардуулах грэтигэр бас ингээд шуурхаа явуулаад дараа нь гүйцэтгэлээр нь санхүүжилтийн олгоод явчихын тэр болцоонууд байгаа шүү. Энийг баг бүгд ярьцгааж байна өнөөдөр. А тэгээ яам тамийн газар дээр очих нөгөө сая нилээд мэдээж амралтын нэг том уйлрал наадмын дараа одоо орж байгаа шиг байна. Тэгээ энэ интер дээр бид нэрээ үнэхээр бодит арга хэмжээ шуурх авахгүй бол энэ хэц байдал хэцүү биш. Сая тэр та нар бас судалгааг харсан бах энэ иргэдийн нөгөө сэтгэл санаа мэдэхэд бүгд 63% нь яг За. Эхлээд наран цагт арга асуултанд хариултаа. 4 номер. Дараа нь барилга хатаа байгуулалт билдэж агаар. За, энэ ч гэсэн асуултанд хариулъя. Тэгэхээр энэ инфляцид хамгийн их өртөж байгаа хүн амын тоог өртөх боломжтой гэсэн энэ судалгааг бол зайлшгүй хийх шаардлагатай. Тэгэ энийг бол бид нар засгийн газар дээр яриад нийгмийн хамгааллын хөдөлмөрийн яам за бас манай яам оролцоод энэ дээр ажиллаад эхэлсэн. Ажил бол эхлээд явж байна. Энэ юу гэсэн үг гэхээр инфляц 10% нэмэгдэхэд за өрхийн үндсэн хэрэглээг хангаж чадахгүй өрхийн тоо хэд байна вэ? Хэдэн хүн байна? Энийг бол нэлээд олон их хүмүүсээс
нэгдсэн дата бааз үүсгээд дуусгасан. Өөрөөр хэлбэл нэг баримт дээр бас нилээдүүх мэдээлэл байна. Яг нөгөө худалдан авалтын эцсийн хэрэглэгч дээр очиж байгаа мэдээлэл. За энэ дээр бол өдөр тодорхой хийгээд засгийн газар шахуу нөгөө талдаа арга хэмжээ энэнийг бол бид ярьж байгаа. Нэг талдаа энэ мэдээлэл шиг инфляц дээр салбар болгон яам бүр өөрөө салбар тариалагдж байгаа үйлчилгээ өргө хэрэглээний барааны үнийн наривчлсан бүтцээг гаргаад энэ дээр аль тал дээр ямар орон зай, ямар хүчин зүйл нөлөөлж байна, энэ дээр ямар арга хэмжээ авч болох орон зай байна гэдгээр нэг талаасаа явна. За нөгөө талаасаа бол ингээд энэ инфляц нэмэгдээд ирсэн тохиолдолд энэ өртөж байгаа иргэд өрхүүдэд бас дэмжлэгийг үзүүлэх талын бодлогын арга хэмжээ бас хийгдэх ёстой. Бас олон улсын байгууллагууд тань хэлж байгаа тэр олон улсын байгууллагууд дээр бас тухайн хөтөлбөрийн санаачилгууд гараад явж байгаа. Тэгэхээр тэрэнд бол бас бэлтгэл ажил ингээд засгийн газрын түвшинд бол хийгдэж явж байгаа. За 7 номер магнас сурын дарга гишүүний асуулт нэрвэлээ. За оюунчим гишүүний асуулт нэрвэлээ. Гэр орооллын дахид төлөвлөлттэй холбоотой асуудал бол нийслэл Улаанбаатар хот одоо хариуцж явдаг. За энэ асуудлыг хариуцсан тусгай бүр агентлаг хүртэл байгаа. Ингээ Улаанбаатар хот бол барилга тоогоолтын яамтай энэ чиглэлээр харилцдаг харилцаана. А инженерийн дэд үтцийн одоо суур тэр дэд үтцийн бий болох чиглэлээр үндсэн бодлого гаргаж ирж ингэж явдаг. За барилга тоогоолтын яамны тухайд бол одоо Улаанбаатар хоттой тохирсон төлөвлөлтийн дагуу тэр инженерийн дэд үтцийн ангамжийн чиглэл рүү гадны зээл тусламжийн төсөл болоод улсын төсвийн хөрөнгө оруулалтаар бид нар холбогдох одоо шоомшүүлжийг нь бол тавьж байгаа. Тухайлх юм бол Чингэлтэй дүүргийн 714-р хорооны том төсөл хэрэгжиж бид нар энд одоо 95% ажлын бол хийгээд дуус өнгөрсөн жил бид нар дуусгаад ингээ улсын комисс өгсөн. Ашиглахад бол бэлэн байж байгаа. За зарим энэ гэр бүлийн дахин төлөвлөлтийн зарим төслүүд сул явж байгаа нь бол инженерийн шоомшүүлжээтэй холбоотой, хоёрдугаарт байршил, бусад одоо ер нь бол дид өцтэй холбоотой үндсэн тийм шалтгаан байдаг юм лээ. Тэгээ ийм тийм учраас сонгон шалгаруултанд одоо юу ордоггүй. Оролцогч оролцохгүй байгаа гэсэн ийм шалтгаан байсан. Эрхцүүн хувьд дүрм журмын хувьд одоо зарим сад дотор байсныг бол бид нар 2 жилийн өмнө Улаанбаатар хотод яриад үндсэндээ энэ чиглэлийн юмнууд энэ бол арилгасан бололцоотой байгаа гэж ингэж бол хэлхийг хүсэж байна. За чуулга эхлэх төгч нь оюун чим гишүүн. Аё тодруулъя. Наран цагт дарга би үгэнд шаарлагтаа гэдэг үгийг одоо таныг хэлэхгүй байх гэж бодож исэн үгэнд. Бид нар чинь 21 онд 20 онд Японы болоод Дэлхийн банкэд яг энэ нэг далд эдийн засгт байгаа энэ инфляц, энэ ковидын дараах сөрөг нөлөөнд хамгийн их өртөж байгаа хүмүүсийн судалгааг нь гаргаад тэгээ энэ хүмүүст одоо энэ зээл тусламж энэ бодлогод хамруулъя гэдээ бүр их хурлаа шийдээд та нар санхүүжилтийн хурлаа шийдсэн. Би тэгээ таныг одоо за яг ийм ийм арга хэмжээ ийм ийм зээл хөтөлбөрт тедэн хүн амрагдсан, тедэн хамрагдаагүй энэний үр дүнд бид нөгөө хамрагч чадахгүй байгаа нийгмийн даатгалын гадна байгаа хүмүүсийг буцаж татж байгаа энэ төргээд тэрний үр дүнгийн үг нь асуусан боловч одоо л бас яригдж байгаа шийдэж байгаа хөдөлмөр нийгмийн хамгааллын яам дээр ингэж байгаагаа яриа сууж харамсалтай байна л да. Сая тэр аудитын 2021 оны дүгнэлт гаргахад хөдөлмөр эрхлэлийг дэмжих чиглэлээр ковидын дараа авсан арга хэмжээ үр дүнд хүрээгүй гэсэн аудитын дүгнэлт гарсан байлээ тий. Тэгээ энэ миний уг нь уялдтай холбоотойгоор маш сайн анхаарч эдийн засгийн өгчлийн яам маань хөдөлмөр нийгмийн хамгааллын яам дэрт байгаа. За, өнчмөгшөн сануулж хэллээ. Яамдууд анхаарч ажиллаарай.